За сайн байцгаана Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст энэ удаа эх орны маань нэстэд Улаанбаатар хотоос за Амраатайгаа холбогдоод байна. За тэгээ Амрааг бол танилцуулах нь бол илүү цэвц. Яагаад вэ гэхээр одоо Амрааг бол би бол бүр хар багын мэдхий. А учир юу вэ гэвэл одоо миний гэрээс хойш Амрааг бол мэддэг болсон. Миний гэрээ тэр цаг мөчөөс хойш. А тэгэхээр тэр үед чинь бол миний гэр шоу бол одоо жигхэн хүчийг ид авч исэн үе. За тэгээ миний гэрт бол бас Амраа бол тухайн үед бол нилэн бас те гол дүр байсан. Тэг би өөр Амраг гайхад идгийг миний гэртлээ хахад Амраа яг ийм байсан. Одоо бас ийм байгаад байна. Тэг энэ одоо хөксөрөхгүй энэ яг зүс царайгаа ингэж хадгалж авч үлдээд байгаа нууц нь яг юу вэ? Өөр хэдэн нэг тийм шингэнэл одоо нүүрэн дээр зүрхтэг. Хадгалт дээр шингэнэл одоо нүүрэн дээр мэдгүй мэдгүй яагаад ч үгүй. Би өгөн жоохон тархлаад бас арай жоохон юу жоохон овер суусаас үсэн тухай ууйг бодвол та 15 жил өмнөс хойш тий. Тэгэд тэрнээс хойш жоохон чимээгүй байж байгаа. Тэгэд UB comedy гэдэл эргэл хүчийг аваад гараад ирсэн шүү дээ тий. Тэг тэр хоорон завсрын үед яг юу хийж байва? Тэрийг нэг танилцуулаач. Би чинь тэрнээс хойш чинь тэгэл ажил төрөлхийг л би чинь угаасаа тэгэл оюутан байсан юм чинь. Тэгээд сургууллаа хайсан. Би офискер сурдаг гэсэн хэрэггүй. За. Тэгээд хаянгуудаа гараад нэгэн Сингапурын компанид ажилд ороод Interlocal гэдэг тэнцээ юу хийдэг байсан бэ гэхээр Johnny Walker гэдэг виски байдаг шүү дээ. Тэрний Монгол төлөөлөгчийн газар байсан баггүй. Юу ч виски мискээ зардггүй зүгээр төлөөлөгч хийдэг. Аа за. Тэгээд Монголын яг одоо зардаг компаниудаас захиалга аваад тэгээд тэднэрт ийм янз бүрийн нөгөө маркетингийн эсвэл шийдвэр туслалцаа үзүүлдэг тийм компани 3 жил ажиллав. За. Тэгээд архит арсны талаар аюулгүй их ойлголттой болсон. За тэгээд тэрнийхээ дараа Реми Мартин гэдэг коньяк үүдэг штеп. Аа за. Тэр коньякийн бас Монголд гэхдээ зардаг дистрибьютор компани Brand Ambassador гэдэг ажиллаар 2 жил ажиллаад. За тэрний дараа энэчнээс тул яасан цуглуулсан туршлагаараа юу хийгээд ивент хийдэг болоод. За. Тэгсэн чинь оюутгын компани олон нийтэд харилцах албанд намайг чи ороочэ гэж санал тавиад. Тэгээ би оюутгын компанид орж 3 жил ажиллаад. Тэгэл ерөнхийдөө. Тэгээ тэрний дараа би ч нөгөө үзэл санааны чиглэлээр агуух юм хийдэг байхгүй нөө. Либерал гэд барууны үзэл санаа гэж үйдэг шүү дээ. Энэ чиглэлээр бас яг энэ ажил хийж байгаа хугацаанд бас агуух юм хийсэн гэхтээ. Миний үзэл санааны чиглэлээр тэгээд шууд оюутгын гарангууд төрийн бас байгууллагаар нэг хэсэг жоох яваад тэгэл өнөөдрийг хүртлэе дээ. Аа зай зай. Би харин бас бодоод идэх юм аа чамаг ус ингээ хаяада ингээ нөгөө чиний Facebook, Instagram тэр бүгд дээр ингээ харахаар ингээ заримдаа ингээ нэг айгуу тийм өнөө өнөө бодтой юмнуудыг айгуу битсэн байдгийн. А тэгээд сүулт чиний битсэн тэр нөгөө зөвхөн нэг монголчуудад байгаад байдаг те одоо нөгөө нэг хи хоосон юмд буруу өгөөд идэг өөрсдөд нь ямар буруу байдгүй. Чи тэрийг нэг тайлбарлаад нэг яг Дөвшөөгийн подкастыг сонгож сонсдог усаад нэг жоохон задлаад хэлэхгүй. Тэр надад айгүй үнэ санагдсан. Тэр бас чи ингэсэн. Монгол хүн арх уулаа. Арх буруутаа боллоо. Монгол хүн сошиал медиаг буруу хэрэглэлээ. Сошиал медиа буруутаа боллоо. Юу нэгэд монголчуудад ямар ч буруу байхгүй. Манайхан чи юу нэгдэж ш. За Монгол улс хөгжихгүй байх. Хамаг буруу бол хятадуудын буруу. Муусан хужаанар л байгаа учраас баг Монгол улс хөгжихгүй. Тэгээ яг үндэ бол яг хамгийн гол буруу гэж бид нэр өөрсдөө авахгүй тий. Тэгээ Монголчууд өөрсөлдөлт юм бол энэ нөгөө Монгол улс ч өгч гээд байгаа штеп. Тэгэхээр манайх нэг тийм бурууг ингэж амгүй зүйлсээс тий архинаас тайддаг. Тэгээ ингээд нэг хүүхэд тогоон түлэгчлээ гэсэн чинь тэр хүүхдийн эцэг их буруутай биш. Нөгөө хятад тогооны буруу болчихсон гэж бодохгүй тий. Ари. Чи одоо хүүхдийнээс хамгаалж байгаа хэрэгтэй үү тий. Монголчууд мотоциклыг буруу хэрэглээд нөгөө мотоциклтойгоо онголдож унаадсан чинь нөгөө монголчуудын буруу биш хятад мотоциклын буруу болоод байгаа юм. Хүүхдүүд PC тоглоод байгаа гэсэн чинь PC-ийнхний буруу болсон. Эцэг эхчүүдийн буруу ерөөсөө биш. Тэгээ нөгөө хүүхдүүдээ хаарч яваад. Тэгээ нэг асуудал хандж байгаа байдал нь ингээд нэг юм өөрөөс ингэж бурууг ингэж холдуулж дүгэлсэн.
Тэгээ нөгөө өөрөөсөө ингэж буруу холдуулах тусмаа хүмүүс чинь нөгөө юм сурахгүй байгаа байхгүй. Тэгээ миний буруу биш. Бусдын буруу. Буруу буруу бусдын буруу гэдэг дуу байдаг шүү дээ. Буруу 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 бусдын буруу гэдэг. Яг багасаа сурсан дуугараа гутаад байгаа юм байна. Тэгэж густалгаа болимоор байна. Тэгэх юм бол бас айгүй их юм өөрчлөлтүүд энэ их юм сурах гэдэг нь тий. PC-нүүдэ хаа PC хаахын оронд тэр хариуцлагагүй эцэг эхчүүдийг очоод та нар одоо хүүхдээ зүг хүмүүжүүлдэг гэж тавих юм ярих ярьж эхлэх юм бол тэр эцэг эхчүүд чинь юм ойлгохгүй тий. Тэгэхээр тэгэж явах юм бол Монгол улс маань илүү хөгжөхгөөд илүү их юм ойлгох гээд илүү их юм сурах гэдэг байна гэж би цаад утганд тэгж бичсэн юм байгаа нэр. Харин би энэчнээс хараад а чамаг бол яг юу бодож явтайг бас нэг арай өөр өнцгөөс бас тий хардгийн байна гэдгийг бас харсан. Дээрэс нь бас нөгөө сүулт тэр нөгөө өргөн барьсан хуулийн талаар чи бас өөрийнхөө үзэл бодлыг айгүй тийм чөлөөтэй илэрхийлж байгааг бас хараад за энэ амраа бол нэг бусдаас арай л нэг өөрөөр энэ нэг Монголын нийгмийг хараад байна уу та гэсэн надад дүгнэлт хүрсэн шүү дээ. Энэ зөв үү? Тийм тийм. Угаа яг хэвээ одоо би чи өөрөө нөгөө логик мог сонирхдаг. Тэгэхээр манайх чи Мизис Монгол гэдэг төрийн бас байгуулагтай байхгүй. Аа за. Яг үстэйгээ нийлээд Мизис гэдэг нь after хүн байхгүй. Эдийн засгч хүн. Тэгээд after эдийн засгийн сургуулийн онл гэдэг. Манайх энэ сүүлд энэ номын юм жижиг гэн тохимол гаргасан. Адам Смит институттай хамтдаа. Тэгээд энэ болохоор эдийн after сургууль гэдэг. Тэгээд юмд нөгөө логик дедукцийн аргаар нөгөө эдийн засгийн одоо юу гэдэг нь дараг дээр суурсан тийм эдийн засгийн онлын тийм сургуулахгүй. Тэгээ ерөнхийдөө би бас энэ талаас нь илүү хардаг. Хүмүүс дандаа логик алдаатай дүгнэлтүүд дээр суурлаад тэгээд айгүй их нөгөө юм хариу үйлдэлүүд хийдэг. Тэр нь өөрөө угаасаа нөгөө логик алдаатай дүгнэлтэн дээр суурсан хариу үйлдэл чинь өөрөө логик алдаатай болж өөрөө шүү дээ. Тэгээ яг би тэрийг л ингэж харуулах гэж хичээд юм байна. Ингээд ийм нөгөө танаа ингээд асуудал логик алдаатай биш үү гэдэг. Одоо жишээлбэл сүүлийн өргөн барьсан үйлч одоо хүн төрөлхтний 300 жилийн одоо ингээд олцсон ололт гэхгүй ингээд засаглалт байлгцсан баг хэвээр байна. Парламент гүйцэтгэх шүүх гэдэг ийм гурван засаглал байхгүй болохоор ингээд нэг хаан төрөөд нэг диктатор төрчөөд идэм байна гэдэг Жан Жак Руссо гэдэг хүн аль хэдийн ойлгоод тогтоогоод хэрүүгээр нийгмийн гэрээний онцлогод ном мом гаргаад ингэж одоо дэлхийд дахинараа хүн төрөлхт ингээд бүгд хүлэн зөвшөөрсөн юм. Одоо манайхан л ингээд зөрчүүл тэгэл тэрийг айгүй их оронч эсвэл бол нэг авилгалтай тэмцэж ийн гэдэр гэдэг нэрийн дор тий яваад байгаа нь айгүй өрөвдмөр л байгаа юм л та манай монголчууд. Тэгэл яг бид маань хүн турж ийн л та энэ одоо бас сурах процесс шүү дээ. Тий шүү дээ. Бид 300 жил явцсан юмыг одоо бид нар бас 30 40 жилийн дотор сурцсан гэж байхгүй бас тэгэл процесс нь л явж явах шиг байна. Гэхдээ энэ процесстөө явж явах та буцаад бити дарангуултай нийгэм болчихсоо гэж залбирал байж юм л та. Тэгээ манай би бол амраг дэмжиж байгаа энэ үзэл бодол энэ яриад байгаа юм хүмүүс ингээд айгүй зүв харагдаад байгаа байхгүй надад бол миний хувьд төвшин баярын өнцгөөс болол тий. Тэгээд нөгөө амраг нөгөө комент хийдэг учраас хүмүүс тэрийг ингээд нөгөө яг тэр нөгөө яг боддоор нь яг үндсэн утгаар нь ойлгохгүй нэг комент маркер хүлээж аваад тэрийг нэг л ойлгохгүй ингээд нэг өнгөрөөгд байгаа юм шиг надад санагдсан. Гэхдээ яг хөө тэгэл нөгөө ойлгох нэг нь ойлгочихлоо. Одоо энэ үнэн тийм академик шүү дээ. Нилээ онлайн чиглэл рүүгээл яриа болоо явчихж байгаа байхгүй биш үү? Ингээд хэвлэлийн хуваарлтын онл монл гэдэг чинь зөвхөн хүний юугаар ойлгохгүй байхгүй. Гэхдээ яг хөө бас бүгд бас ойлгох алдгүй. Яг ингээд ойлгох хэстэн хүмүүс нь ойлгоод ингээл энэ чинь бас дахиад процесс явагдаж байгаа байхгүй тий. Тэгэл дараа нь тэр хүний жирээр нь орж ирж шээ. А нэр нэг юм ярьж исэн. Инженерийн гэдэг юм байна гээд хүн чинь нэг аягүй сонио амт юм л шүү дээ. Юу н хилээд их нэг ойлгодгүй. Яг махаараа мэд ойлгодог. Тийм л амт юм л гээд яг өмнө нь хилээд яг махаараа мэдэрч явахдаа яг тэр хэлсэн юм ингээд ойлгож байгаа бас болчихо. Хинч хэлэхгүй бол бас хэцүү. Тийм юм байна. За нэг супер асуулт байна. Чи супер асуултанд нэг товчхон хариулахыг хүсэж байна. Ямар амар ухраад тах шиг байна. Зүгээр одоо энэ асуултаас нэлээ цаг хугацаа өнгөрөх тосом хүн болгонд их тэрэнд болох болов уу гэж бодож байна. 2020 оны сонгуульд нэр дэвшэх үү? Үгүй. Би ер нь яг энэ political power бол очихгүй байх уу? Political power бол ер нь очих амарч хүсэл байхгүй, ер нь тийм зориглогч байхгүй.
Миний гол юу бол одоо ингэ манайх чинь ингэ янз бүрийн номнууд орчуулаад ингэ гаргадаг хөхгүй манай байгууллага. Би бол ерөөсөө хүмүүсийг жоохон ч гэсэн мэдлэгтэй болоосоо нэг raise awareness гэж ярьдаг шүү дээ. Яг тэр чиглэл рүүгээ л ажиллах хүн би бол. Хүмүүс намайг урт төр мөрийн асуудал ингэ онли асуудал яриад тахлаэр харин яг тэгж хараад ах шиг байсан тий. Хараад байгаа хөхгүй. Би бол урт төр одоо political power гэж ярьж байгаа тий. Урсын одоо их мэдлэгтэй болохгүй би бол тэрийг бол А би энэ комедигаар дамжуулаад, энэ төрийн бас байгууллагаараа дамжуулаад, энэ нөгөө орчуулж байгаа номнуудаараа дамжуулаад хүмүүсийг илүү асуудал бодтойгоор ханддаг болосоо гэдэг тэр тал руугаа л явдаг. За энэ дээр бол нэг төвшөөгийн подкастаар албый асаа хариулт өглөө тий. Энэ одоо дараа гараад улгаачаа чи ингэж ярьж исэн байш шүү гэдэг. Наад уу Наач төвшөөгийн подкастер ингэж ярьчаад одоо дэвсэн явж байгаа юм яриж байна. За одоо би яг сүүлийн яг 5 жил яг энэ баруун Европт амьдарч байна. Шведэд. Тэгээд бас ингээд баруун Европ зүү Европ руу бас нэг хальт манай найз өдр байдаг. Тэгээд тэнд очиж өдр ингээд харсан л та Европ мөртлөө ялгаа зөндөө байна. Амин л. Тий. Хүмүүс Европ гэхээр л нэг сайхан те зүү Европ тал тал руугаа бол яг л нөгөө социализмын үеийн юм хадгалаастай а гэхдээ нөгөө Европ гэдэг утгаараа бас ингээд бас нэг жоох ингээ юмнууд нь ороод ирсэн. Тий. Гэт хувцлалтын хувьд ч тэр ер нь хүмүүсийн үзэл байдлын хувьд ч тэр зүү Европ, баруун Европ хоёр ялгаа байна. Тэгэхээр энэ баруун Европын нэг ийм өсрөнгүй хөгжилч гэдэг юм уу, хүний эрхийг дээдлсэн ч гэдэг юм уу. Чи энэ талаар өөрийнхөө нөгөө нэг одоо орчуулж байгаа номныхоо тэр үзэл сурталгын талаар нэг ингээд товчхон мэдээллийг нэг манай сонсдог сонсогч нарт нэг өгөөч хөө. Би ярихаас илүүтэйгээр мөн орж байгаа зарчим маань яриул илүү дээр баг. За. Энэ төлөвлөлтөөр тэглэмээс гажуудсан арчлуугээд Михаил Клима гэд энэ болохоор чех хүн бохгүй. За. Тэгээ чех, польш, унгар эдэргээд одоо пост коммунист орнууд байна л да. Пост коммунист орнууд тулгарч байгаа асуудлууд а яг баруун Европын усууд тулгарч байгаа асуудлууд бол шал ондоо байгаа даа. Аа. Хуучин социалист дэглэмд байсан орнууд ямар байна вэ гэхэлэр ерөнхийдөө буцаад нөгөө социалист маягийн дарангуул хүсэх тийм юмнууд аюул. Хандлага руугаа. Жишээ нь Унгар жишээ нь одоо буцаад дарангуул руугаа орчлоош нэлийн тийм барууны маягийн тий нэлийн тийм эх оромч үзэл ярддаг тий национализм ярддаг тийм дарангуул болоод 90 оноос хойш гарсан үндсэн хуулийн цэцгийнхаа баг 1000 шийдвэрийг үгүй хийгээд тэгээ ерөнхийдөө бол Унгар бол одоо Европ хэлбэнд маш их одоо шүүмжлэл дагуулж байгаа орнуудын дунд байна. Польш одоо бас дарангуултай орн болж байгаа шүү байх. Гэх мэтчлээ ингээд яг энэ зүүн Европын орнууд бол ингээд эргээд нөгөө нэг хууч нөгөө одоо энэ бол социализм гэдэг нь коммунизм өөрө коллективист үзлүүдийн үзэл сурталуудын ингээд нөлөө байгаа юм л да. А яг баруун Европын орнууд яаж ийнэ гэхээр яг энэ нөө их чөлөөний үзэлтэй суурьсан орнууд тэр тусмаа Нидерланд биш үү? Аа. Нидерланд одоо нэг яг Америк гарч ирэхээс өмнө Нидерланд өөрөө яг одоо энэ Европын их чөлөөний арал байсан л да. Одоо яг тэр инерц нь одоо их яг хадгалагдаад явж байгаа. Одоо санаж байгаа бол хамгийн анхны gay marriage тэгээ Нидерланд тэгтжсэн тэ. Хамгийн анхны одоо одоо трансгендер хүмүүсийг хүлээншүүлж исэн одоо хар тамхиг хүлээншүүлдэг ч гэдэг юм уу тийм яг энэ инерц юм явж байгаа. Тэгээд хөгжил дэвшил яг хаанаас эхлээд идэнтэй юм бэ гэхээр дандаа энэ их чөлөөтэй эдийн засгийн чөлөөсөн орнуудад үүсээд байгаа маа. Тэр их хүмүүс юу ч олж авахгүй. Айгүй олон хүмүүс сүүлийн одоо энэ Швед, Норвег тийм Нордик маягийн эдийн засгийн загвар шинэ социализм гэдэр гэж их ярьж байгаа. Гэхдээ хүмүүс яг зүгээр айгүй өнгөс байдлаар ярьж байгаа нөгөө welfare айгүй ихтэй байгаа шүү дээ. Одоо нийгмийн халамж айгүй ихтэй. Зөвхөн тэрийг хараад байгаа. Гэтэл яг эдийн засгийн эрх чөлөөний индекс гэж одоо яг бүр юм нарийн үзүүлэлтүүдээр 10-аад ийм шалгуураар эдийн засгийн эрх чөлөөний индекс гэж ордог. Швед, Норвег, Финланд. Тэгээ Финланд эднэр бол эрх чөлөөний индексээр эхний 50 орнд багт. Энэ бол айгүй өндөр үзүүлэлт байхгүй юу? Нилэн капиталист байна гэсэн үг шүү дээ юу. А гэтэл Монгол хэдд явж ийнө гэхэлэр 128 явж. Тэгэл бодохгүй тэгээд л. Тэгэхээр чи уус орн болоод нэг тийм одоо юу гэдгийг тийм социалист маягаар хөгжсөн орн болоод юу нэг дэлхийд нэгч байдгүй маа. Тэрийг л хүмүүс аягүй ойлгох гэдэг. А тэгээд пост коммунист орнууд бол одоо бол яг бүгдээрээ яг юм сураад явж дээ тэ. Тэгээд бүгдээрээ одоо
юу гэдэг нь чаленжтай нүүр тулгарч байна. Ихэнх пост цэцлэг зурнууд тэрний тоонд бас Монгол орноч гэсэн орж байна. Тэгээд манай Монгол орн бол яг өнөөдрийн байдлаар артчил бол айгүй эйгүй байдалд орчиход байна. Сая 4 сарын 29-нд байна да Transparency International гэж үүдэг олон улсын авлигалтай тэмцдэг байгууллага. Тэдний бордын дарга нь Монголд одоо мэдээлэл өргүүлсэн байлаа. Монгол бол ингээд авлигалтай тэмцэх гэдэг нэрийдлэр арчлаа өгөө хийсэн байна. Энд бол би маш их санаа зовж ингээд айгүй том мэдээлэл гаргасан байлаа. Вашингтон пост дээр бас айгүй том нийтлэл гэрсэн байлаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг нэрийдлэр Монгол бол арчлаа устгаж байгаа ингээд. Яа манайх бол яг энэ уунгар пост хараас явж байгаа гэх юм байна. Тэгээд ерөнхийдөө яг ажиглагдж байгаа шүү дээ. Хүмүүс нь жоохон ингээд арай жоохон бүдүүлэг тий. Тэгээд асуудал тандж байгаа манд байгаа шал өөр. Нөгөө хүний эрхийг дэдэлж байгаа мэдлж байгаа нэг зүү Европын орнууд бол хамаагүй өөр л байгаа л да баг орнуудаас бол. Тийм байсан. Тэгээ манай амраг одоо ингээд нэг иймэрхүү уус төрцсөн ч гэдэг юм уу, иймэрхүү изм мэтэр яриад ирэхэр хүмүүс бас гайхаад зарим нэг нь нөгөө инех гэдэг ингээд лаг инээдээ бэлдсэн байсан усаа тэд нар лаг урваагаад эхэлж байгаа ох гэж бодож байна. Одоо тэгэхээр хоёулаа секс ил эргээд тийшээгээ орё гэж. Ямар ч юм тэгээд намайг ойлгосон байлгүй. Тэгээ би чи ингээд байнга л үйл ажиллагаа хийгээл уг нь энийгээ байнга л зурцлаад телевиз радиогоор ярьдгуудд ороод яваад байгаа уг нь. Одоо жишээлбэл энэ 6 сард аягүй том олон улсын хурал Монгол зохион байгуулагч юм. 2-3 байгууллага нийлээд тий. Монголд бол яг энэ барууны чиглэлийн ийм том олон улсын хурлууд болж байгаагүй. Том аягүй лаглаг том том эдийн засгчд аягүй лаг хүмүүс ирэхээр одоо бүгд тийз мэд заваад бизнесэнд орсон байгаа тий. Мэдчлээ. Ингээд энэ чиглэл рүү яваад байна. Комедид орсон шалтгаан маань гэсэн юм бол энэ штеп. Хүмүүс инээж явахдаа аюул гэм ойлгохгүй юм байна л да. Тэгээ яг энэ инээ дээр нь дамжуулаад хүмүүст ингээд айл болох ингээд аюул энгийн төвшөнд энэ ойлголтууд өгөх юмсан гээл явсан. Хөвчлөө тэ хөвчлөөтэй холбоотой энэ цивилизац буюу хотын соёлтой холбоотой тэ. Манайхан ч одоо нүүдэлч хүмүүс шүү дээ. Тэ. Яг одоо дөнгөж хотод ороод ирсэн. Тэгэл яг тэр нүүдэлчин соёл нөгөө цивилизац хоёрыг чинь мөргөлдөөнөөс чи амар олон гой гой жокнууд гарч ирж байгаа байхгүй тэ. Хотод орж ирээд гол дээр очиод дамсгаас өлтгч юм уу тий. Гол мохтой битэнгууд ч амар их дамс гээд би бүр гайхаад идэв чи тэрийг бүр. Яагаад хүмүүс гол дээр очихлоо дамсыг солимор санагдана би юу гэж гайхаад. Яг хотын хэрэг дээр очиод манайхад яг та гол дээр очиод тэгээд мэдээж монгол хүн юмч юу гэж гол дээр гоо голынхоо хавцаа шанага бариад гүйтгэл байсан байх гэж. Яг тэр юм нь яг яваад байгаа гоо очиод би чин туул голыг аюугаа олоода цэвэрлэж тэгээд памперс дамсгүй гарч гахад яагаад нэгэн яг голын хэрэг дээр явж байгаа юм гол цэвэрлж исэн хүмүүс бол бүгд мэднэ дээ гих мэдчлээ ингээд амар гой гой юм энэ хоёр соёлын өрчлөөс чинь болоод аюу олон гой гой юм гарч ирж байгаа юм аа дараа бас комеди морсон миний бод комеди морсон юм аа ер нь энэ яг тэр дундаа энэ stand up comedy бол энэ улс төр нийгмийн асуудлуудыг одоо за секс бол ярихаас илүүтэйгээр эн яг чиний яриад байдаг энэ чиглэлийг аягүй их барьж комеди хийж байгаа харагддаг. Одоо энэ шивэдийн бас stand up comedy төр ер нь лагууд нь төрхүү данд энэ уус төрчөөд энэ нийгмийн энэ юунуудыг ярьдаг юм байл шин. Тэгин. Тэр чин бас аягүй тийм аягүй гоё. Хүмүүсийн хүн болгоны мэддэг сэдв байгаад байгаа байхгүй. А бас ер нь бол надаа бас нэг тийм бодогдтiin сексиг ярьлаа гэж хүмүүс их дургуутдаг л да stand up comedy дээр. Тий. Сексиг тайзан дээрээс ярина гэдэг бол айгүй чухал, маш чухал. Нийгмийн нөгөө нэг нийгмийн тогтцсон үзэл хандлага биш, стереотип гэж ярьдаг шүү дээ. Тэрийг тайзан дээрээс эвдчихэж байгаа байхгүй хүмүүсийн. Ийм л байх хэвчтэй тий. Гэй хүмүүс гэж байх ёсгүй, тайзан дээрээс секс ярих ёсгүй, эмэгтэй хүн сексийн дур хүслээ илэрхийлэх ёсгүй тий. Гэдэг энэ нөгөө нэг энэ хайрцаг нүч эвдрээд ирэнгүүт нөгөө ер нь бол нийгэм альва ийм одоо яс суртгууныч гэдэг юм уу те ийм хүлээсэнд байх тусмаа хөгжлөн их дороо байдаг юм байл та одоо чи Нидерландыг бол хардгал байл юм те айгуу ч үлдээх залуучууд ангар ч үлдээх хоорондоо ярьж байгаа юм те а гítэл ингээ нөх хөгжил дороо оронд очингууд чи нөгөө ярьж болохгүй сэдвүүх олонтой
айгүй их тийм ёс суртахууны юм зан заншил ингээд юмнууд айгүй ихтэй байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь өөрөө бас тухайн орны хөгжлийг илэрхийлээд байгаа юм тийм. Би бол тайзан дээрээс одоо хүмүүс секс бити ярих гэх тусам илүү их ярих хэрэгтэй гэж боддтой. Ингээдчмаа бидний нөгөө нэг стереотип буюу тахин дотор байгаа хайрцаг эвдрэх хэрэггүй. Энэ хэрээр хайрцаг эвдрэх хэрээр бид нар улс төрийг шал өөрөөр харж эхэлнэ. Нөгөө нэг цивилизацаа бид нар өөрөөр харж эхэлнэ. Хот өвдөгийн нөгөө нэг мөргөлдөөнийг өөрөөр харж эхэлэх хэрэггүй. Бид нар юмыг нүдний шилээ нөгөө нэг зөвхөн хар цагаанаар бүх юмыг хардаг гэсэн бол бид нар өнгөтэйгээр харж эхэлнэ. Нөгөө нүдний шилээ чи эвдэж чинь гэсэн үг байхгүй. Зөвхөн хар цагаанаар харж эхэлнэ. Нүдний шилээ чи бид яг зүгээр ингээд маш ингээд нэг юм хитэн мангар бацаануу секс ирээд ин гэж байгаа мөртлөө тэрний цааш амар том юм тулаан явагдаад байгаа байхгүй юм чи. Соёлын те ингээд юм чи хөгжлийн айгүй том тулаанд явагдаж шээ. Одоо тэр Америкийн комедиануд Америкийн баг бүх лаг комедиан бүгдээрээ хинч тэрийг шүүмжлээ. Бүр айгүй одоо Люси Кейг чи бүр нэлээд детал руу орж ирж байгаа шээ. Бүр ингээд одоо важайна те кант маа гэдэг бүр шууд хилж байгаа шээ. Шууд тайзан дэр монголоор шууд ал нэтэр гэл те. Шууд ингээд гэх мэдчлээ. Тэгээ нөгөө тухайн нийгмээ хэрвээ бид нар нийгмээ илүү дээд түвшинд илүү ингээд баригдаагүй хайрцаглагдаагүй сэтгэлгээтэй болгохыг хүсвэл айгүй харахад бол айгүй энгийн зүгээр нэг сексийн юм яриад нийгэм дээр ингээд зөрчилдөд байгаа юм шиг мөртлөө энэ чинь цаана амар том юм яваад. Одоо бидний нөгөө сүулт энэ нэг нүцгэн зураг авахулсан шүү дээ. Тий. Энэ чинь нийгэмд амар том юм цочрол өгч байгаа хгүй ингээд. Энэ зургийн чинь дор хичнээн мянган хэрүүл алаа болж ирсэн шүү дээ. Банд нэр гомонор гэж ингээд амар их хэдийгээр тэгж явж байгаа ч гэсэн яг тэр хүмүүс тэгж ярьж явах үедээ тэр хүмүүсийн нөгөө ингэж болохгүй гэдэг тэр юм ингээд норж унж байгаа байхгүй тэр нөгөө нэг юм инкл ёстой гэдэг тэр хайрцаг тэр том хан норж унж байгаа байхгүй одоо дараа хин нэг ингээд нүцгэн зураг тавихгүй энэ бол зүгээр байдаг шүү дээ нэг нь байдаг тийм бэлэг ихтнэ гаргаагүй энэ чинь урлаг шүү дээ гэж хүлээж авах хүмүүс айгүй болом харин тэ энэ өөр тэмцэл явагдаад байна энэ чинь ингээд ийм том ханыг нураагаад байна оюуны тий энэ чинь сэтгэлгээний батл явагдаад байгаа хгүй цаагаар айгүй бол хүмүүс тэрийг олж харсан байлээ яг би харин наад зургийг чи харчаад байж тал яг төд удалгүй айгүй сонио тий наад зураг чи тий тэгсэн чи би метронд явж исэн чи нэг гурван нүцгэн юм яг ингээд танайх шиг пооц та авахулчих тэгтээ нэг цаана өвөл мүүлтэй хүү би эдгэр яаци болов гэдээ ажигласаж эдний шведи нэг айгуу том нөгөө FM байдаг байхгүй тэгсэн чинь тэр FM-ийнхэн шинэ контент эхэлж байгаа юм байна тэг гурван хөтлөгч нь яг ингээ авахулчих тэг эдгэр яг комедитэй холбоотой контент юм болов гэж зүгээр л энгийн одоо те хоорондоо эдэг одоо шинэ контент тий тэгээ өөрөөсөө нөгөө эд чинь ингээ үүлэн дээр яг шав шалтын ингээ хөвтцэн байгаа байхгүй тэгээ тэрийг ингээ метронд ингээ хатцаа одоо тэр FM-с тим контент гарах гэж байгаа гэдэг. Үгүй тэгээд энийг тэн дээр ингээ нөгөө метронд хүмүүс ингээ хараад зочирдоод манайха шиг пэ па энэ урлаг мөн үү өдр гэж ярьж байгаа түүч юм байна. Тий юм байхгүй байгаа байхгүй тий на мэд бас биднэрт нэг ирсэн нэг юм юу гэсэн хүмүүс болоог байхад та нар юм хэлээгээд хүмүүсийн сэтгэлгээ болоог байна гэдэг. Хүмүүсийн сэтгэлгээ болохыг хүлээвэл магадгүй миний нас хөрөхгүй байх. Одоо хэрвээ ямар нэг чи урлаг хийж байгаа бол ямар нэгэн байдлаар нийгмийн лид хийх гэж байгаа бол хүмүүсийн сэтгэлийг чирнүү гэхээс биш хүмүүсийн сэтгэлгээний араас хэзээ ч явж болохгүй. Тэгжиж би үргэлж нөгөө нийгмийнхаа лид байж оюун санааны хувьд бидний лидер нь байх учиртай байхгүй. Хэрвээ бид нөгөө масаа дагаад масаа таалагдсан юм яриад байгаа юм бол бид нар хизээч оюуны санааны хувьд хийж чадах лид хийж чадахгүй. Харин ч бид нар оюун санааны хувьд лидер нь биш. Одоо лойдер нь юм гэсэн үг шүү дээ. Зүгээр хүмүүсийн таалдаг юм ярих юм бол тийм юу ямарч тэмцэлгүй амьдрал байгаа. Яг зүгээр мөнгө олмоор байл тийм болох. Би мөнгө олмооргүй би энэ амар том ханыг эвдмээр биш тийм үст. Би бас нэг юм хийсэн юмтай үлдэнэ гэж дараа. Тийм ээ. Монголчуудын энэ өөрчлөсөн гэж яриад байна. Гоё. Аа. Би яг чиний наад үзэл санаа гэж би чи өөрөө яг киноны салбарын хүн л тээ. Тэгээд киноны салбарын дээрээ л бас тэмцэлтэй л яриад идэгин. Одоо энэ урлаг өөрөө нийгмийнхаа өмнө алхах ёстой юу? Эсвэл нийгмийн масс юу хүсэж чинь тэрний дагуу урлаг хийх ёстой юу гэд. Би болохоор яг нийгмийнхаа өмнө шинийг алхаж тээ шинийг хийж одоо та нар шиг ингэж
тэгжэл бүүм хийжээж ингэж хүмүүсийг ингэ сэтгэлгээг өөрчлөн нөгөө хайрцгийг задлах ёстой гэдэг юм дээр айгүйх бат зогсдог байхгүй. Тэгжээж л уурч өгч шүү дээ. Бидний задгаа сэтгэлд байх тусмаа их олон бизнесийн санаанууд орж ирнэ. Бизнесийн санаанууд орж ирнэ гэдэг чинь бид нар илүү их мөнгө олно гэсэн үг. Мөнгө олно гэдэг чинь улс орон хөгжинө гэсэн үг. Дотоодын нийт бүтээн нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхгүй ингээд нөгөө нэг хайрцаглагдсан сэтгэлгээтэй нөгөө л нэг зохиолын дугаас сонсоод нөгөө л нэг л үздэг юм аа үзэлэх юм бол ямар ч хөгжил байхгүй шүү дээ. Тэгэхлээр чинь нөгөө нэг бизнес хуучнал нөгөө гөөхий зардаг гэсэн мэг гөөхийг үз арсан хэврээл байгаа. Ямар ч кейкний дугаа ойлголт байхгүй шүү дээ. Яг зөв зөв. Брауни гэдэг юмны талаар бол бодохгүй шүү дээ. Шоколадтай гөөхийгөө шоколадтай хийж олно гэж ойлгохгүй байхгүй. Шоколадтай гөөх ийм хар түлхэх юм идэхгүй л гэж шүү дээ. Хадгуулаад хөө ийм амт бэдэг ингээд мэдрүүлчих чтэй байхгүй. Тэгээд дуртай болох хэрэгтэй байхгүй. За харин тийм ээ. За одоо чамаас би бас нэгд л энэ сэдвэр хоёлын энэ сэтгэлгээний ханыг нураах те энэ хайрцагт оруулах хэдэр талаар ярьсных яг энэ сэдвийн дагуу нэг асуултыг асуумаар байна. Яг одоо сонсож байгаа залуучуудад те яг Монголын нийгэм чиний ажигласнаа яг юу энэ залуучуудыг энэ улсуудыг ийм хайрцагт оруулад байна сэтгэлгээний хувьд. Яг ингэ хайрцаглаад байна. Энэ нөгөө энэ мухар сүсгэн тэгээд байна уу? Яг юу идрийг ингэж юмд барьчаад байна. Чи тэрийг бас ажиглаж харсан л байгаа. Би яг л олон жил ингэж яг хүмүүс яагаад ингэ юм сэтгэдэг юм. Нэгдүгээр нь нөгөө манай дунд сургуулийн систем маань өөрөө аюулгүй хайрцагдсан юм шиг. Одоо бол дурын дунд сургууль руу гэхдээ юу шүү төрийн дунд сургууль руу орчиход шүү. Улсын сургууль чинь. Тий, улсын сургуулиуд чинь бүгд ингэж оронгууд ерөөсөө Чингис. Ерөөсөө бараг л тэгээ их оронч үзэл ерөөс хүм залуучуудыг тиймэр ингэж аягүй хэвдэг. Яг нь тэр сайн л дээ их оронч байх сайхан тий гоё тий. Гэхдээ хүүхдүүдийг бүр тэгээ тэрүүгээр ингэж хайрцаглаад нөгөө хуучин социализм л ийм гэдэг шиг яг их оронч үзэл бол ийм гээд яг тийм бүр пропаганда маягаар яваад байгаа хэрэг тий. Яг үнэхээр чин сэтгэлээс ихээс илүү зүгээр л ийм байх ёстой гэдэг тийм яваад байгаа. Тэгээ сая тэр нөгөө нэг хуулийн өөрчлөлт төр гэсэн аягүй тэр нь аягүй гоё харагдлаа шүү дээ. Ингээд яг бидний үнэт зүйл чинь яг чи үнэхээр их орон ч юм уу эсвэл зүгээр нэг хэлбэр өгсөн гар юм уу гэдэг нь аюугаа харагч. Манай яг үндсэн хууль чинь өөрөө бидний концепт бид нар байгагийн шалтгаан багхгүй юу? Хүнсдэг төрийн талбай биш тий. Төрийн дуудлага биш багхгүй юу? Яг бидний агуулах чинь үндсэн хууль. А гэтэл үндсэн хуулийг хамгаалаад босчих юм нэгч багхгүй. Гэтэл зүгээр нэг юм хэлбэр хөөсөн тийм их оронч үзлийг ер нь манай дунд сургууль тий. Ер нь дунд сургуулийн боловсрол хөөс тэгж болоод. Тэгээд их сургуульч тэр ингээд энэ манай сургалтын систем нь өөрөө хүүхдүүдийг ингэж нэг хайрцагт оруулж нэг юм хайрцагт юм болов уу гэж утсан. Гэхдээ манай залуучууд биднэрт азар сошиал медиа байна. Биднэрт азар интернет байна. А тийм учраас манай залуучууд амар гой сэтгэдэг болж байна. Одоо сүүлийн үеийн залуучуудыг би ингээд бүр ингээд харагдсмал хайр үрээд байгаа. Бүр ингээд ямар гой сэтгэдэг юм бэ? Ямар гой хайрцагнаас гарч чадчихна гэдээ бүр ингээд би бүр ингээд шок нэрэв. Би өөрөө сүлдө хайрцагдсан болж хувирад байгаа. Нөгөө өөрөө за амраа өгшөө жоохон задгаас сэтгэхгүй над бацаанууд чиний дээр гараад иж үгэд бодож байгаа байхгүй. Тийм тэгээд яг юм ер нь ихэнхдээ ингээд нөгөө хайрцагнаас хайрцагт дотор сэтгэдэг байгаа хүмүүс бол ихэнхдээ жоохон хөгшчүүд байна. Манай залуучууд бол эсэргээрээ илүү гоё ингээд задгаа байна. Тэгээд ягаад шүний 4 цаг хүртэл бүжиглүүлэхгүй юм? Бид нэр зүгэл бүжиглэж штэ гэх тээ. Сайн нэг хотын дараа чинь 4 цагаас клуб хаадаг болно арх дар суулаа муулаа чи зүгээр ингээл босоод ирж байгаа чинь юу яриад байгаа юм бид нар арх ухаа болцсон үе коктейл уудаг болсон пи уудаг болсон гэх юм чив чимэг болж байгаа гэж нөхдөд те гих мэдчлэн тэгээд яг бидний боловсрол тийм байна гэхдээ интернет байгагийн ачаар тэгээд сошиал медиа байгагийн ачаар бид нар үнэхээр амар хурдан хөгжиж байна. Бас нөгөө нүүдэлчин хүмүүсийн сул тал байдаг гэсэн бас давуу тал байдаг юм байна. Тэр нь маш хурдан адаптацд ордог, маш хурдан ингэдэг нөгөө юм өөрчлөгддөг. Энэ амар хүчтэй шашин байхгүй, амар хүчтэй одоо соёлын тийм юу байдаг учраас амар хурдан ингэж маневрлдаг. Тэр нь бас айгүй сайн байна. Би тэгээд ер нь ирээдүйдээ айгүй тийм айгүй оптимист байдаг шүү дээ. Манай залуучууд айгүй гоё болж байна. Манай залуучууд үнэхээр би бүр залуучууд дээр өдөр болгон бахархдаг шүү дээ. Айгүй гоё. Харин би бас яг наатахад ч итгэдэг юм аа. Одоо нэг 20 жилийн дараа бүр цаашлаа 50 жилийн дараа гэхэд бүр шал өөр нөгөө шин бүр шин ийм ирүү үе гарч ирээд
магадгүй тэр үед гандаа ордог усууд нь цөөхөн болцсон байх болов уу гэж би боддөг шв. Одоо ч гэсэн цөөрөл байна шв. Харин тийм. Одоо ер нь ордог хүн байд юм уу? Би л би одоо гандаа ороог 4-5 жил шв. Харин тийм. Тэгэхээр энэ нэг нэткогоос гаргасан нөгөө агнистийн гээмэйг уншиж аа бодлын философи ийм агуулад исэн юм шв тийм. Ум маны бадих юм гэсэн цаана ийм философи боттой байсан байж тийм гэдэг ингээд уншаад эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр чи нэг ганц чи ямар ч утгагүй болж байгаа. Юу вэ? Тэр энэ буддын шашныг дормжлоод байгаа хүмүүс биш үү гэдгийг ойлгож байгаа. Ном ууж тэрэр тий. Яг мөн чанарын очих заавал очих шаардлагагүй. Зүгээр л мөн чанарыг л ойлгочиход болчихж байгаа газар байгаа байхгүй. Яа зүн тий. Гол буддын шашин бол үнээр агуу шүү дээ. Христийн шин гэж нэг олон жил бас христийн шашнаар шашинтай байлаа шүү дээ. За хоёлаа шашны зүгээр миний бодлоо шашин дээр зүгээр хэлэхэд би бол ямар ч одоо тийм шүтлэг байхгүй л дээ. А гэхдээ зүгээр энэ бүх шашингуудын цаад хэлэх гээд байгаа философийн л ойлгоцоход заавал тэрийг амар дахин шүтээл те ямар нэгэн сүмнэр гертэ тавиад ах шаардлага байхгүй юм шиг надад санагдсан. Тэрийн биш гол нь агуулгын зүйл. Тий. Тэрийг толгойд ойлгоод авчих хэрэгтэй юм шиг байна. Тий. Тэгээ ялгааг нь мэддэг болчих. Тэр гэрээний гол юун тийш штэ очоод сүм мөмиг аваад нураадаг ш цадаг ч очоод энэ нөгөө нэг Есүсийг яг загламаа дээр товлсон дараагаас сүмийн ингээд нөгөө юу хуваагдсан ш тэр чи үгүй бурхан наа сүмд очиж махгүй чамд байгаа гэдэг ш тийм буддагийн хэлсэн ч гэсэн тэр ш үгүй хүн болгон бурхан ш тэгээд гол нь та нар зовлонгоос ангижмаар байгаа л наад хүсдээс ангижр юус гол философи л тэр ш тийм чи ганган дээр очоод нөгөө хүслээ шивэмдэг те мартин би бүгд болмоор байна гэдэг ном уншуулж байгаа байхгүй чинь нөгөө нэг зовлонгоо дуудаад байгаа байхгүй тийм болох юм уу зовлонтой болно шүү дээ буддаа хэлсэн байж дээ тийм шүү дээ тийм шүү дээ. За одоо бас нэг амраагасаа нэг ийм нэг асуумаар байна. На яг үнэндээ би ингээд бас за Солонгост би 3 жил сурсан. Тэгээд дараа нь ингээд Солонгост 3 жил анх очихдоо нэг шокнд орсон. Дараа нь Шведэд ирээд ингээ амьдраад бас дахиад баруун Европыг үзээд бас нэг шокнд орсон. Нэг амьдралтаа би нэг хоёр том шокнд орсон байдгийг. Яг тийгэд одоо ер нь бол ерөөсөө нэг ойлголт л байна л та. Тэгээд ер нь амьдрал гэдэг чинь ер нь яг хүмүүс залуучууд ер нь яаж амьдрах юм? Залуу гэр бүл яг яаж амьдрах ёстой юм гээд яг энэ үнтэй адилхан чиний хувьд шокнд орсон үе чи нэг эргээд нэг дурсаач хөгжлийн хувьд шүү. Бас өөрийнхөө оюун санааны хувьд тэ бүрийн байсан юм шүү дээ. Яагаад биднэрт Монголд байхад энийг хэлж байгаагүй юм бэ? Яагаад энийг заагаагүй юм бэ гэсэн нэг тийм шокнд орсон үе юу байв? Би чинь бол эхлээд нэг ийм хүн чинь нэг ийм үзэл санааны суурьтай болдог шүү дээ. Тэрийг би чинь нэг нэгдүгээр курс мөрсийнхаа үед ингээд олж. Тэгээд тухайн үед би ингээд нөгөө янз бүрийн улс төрийн хөдөлгөөн мөдлгөөнд ингээд амар итгэвтэй болсон. Нөгөө эрүүл нэг юм иргэний хөдөлгөөнч дөнгөж гараад Батзандан ичи хорлоо. Магна загнаа чинь нэг юм эрүүл нэг юм гэдэг юм. Тэгээ би явж байгаа тэгээд нүуний юм засгийн газрыг огцруулъя гэсэн нэг тийм юм яваадсан байхгүй. Тэгээд тэр дараа нь яах юм гэдэг тийм надад асуулт төрсэн байхгүй. За энэ засгийн газар. Тэгээ сүв бат те. Тэгээ яах юм гээд. Тэгээ би тэрний дараа явж байгаа яг нэг үзэл санаатай танилцсан байхгүй. Тэгээ яг тэр үзэл санаатай танилцсныхаа дараа би яг шокнд орчихсон. Пүх ингэж амар юм хэлсэн байноу гэд тээ яг гадагшаа мадагшаа явсан гэхээсээ илүү би яг тэгэн шок норч. Тэгээд тэр бол миний хувьд амар том шок байсан. Тэгээд тэрнээс хойш би яг энэ үзэл санаагаа ингээд уншаад тэгээд эсрэг үзэл санаануудыг бас уншаад тэгээд одоо зөвхөн нэг юм аа уншаад гэж болохгүй шүү дээ. Эний эсрэг аргумент нь юу байна гэдэг уншиж судлаад тэгэж нэг шоконд орж исэн. Дараа нь болохоор яг би дахиад гадагшаа нэх яваагүй. Мэс дахиад Монголд л шокнд. Би яг ихтэй гадагшаа зөндөл явдаг л да. Гэхдээ нэг яг тийм гадаадд ингээд очиод би нөгөө удаан амьдарч байгаагүй нэг очиод нэг өсрөөл нэг сар мар болдог. Тэгээл тэрнээс илүү нэг удтгүй болохгүй бас нэг шок гэж болохгүй. Тэгээс нэг шокнд орж ирсэн. А дараа нь бас нэг ном уншаад эдийн засгийн эдгүүлчлэгцэн замнал гэдэг ном уншаад бас дараа нь шокнд ороо. Тэгээ ерөнхийдөө дандаа тэр одоо инспирэшнэрээ тэр одоо тэр үед авсан одоо урмаараа одоо болох ингээд энэ үзэл санаа ингээд түгүүгээд ингээд явдаг тийм юм байна. Яг го гадагшаа яваад надад зүгээр ингэж бодгоц. Би нэг зүүн өмд газар бэкпэк хийж үзэхгүй юм ингээд хийхдээ орноор яваад тэгэл Камбож, Мьянмар, Тайланд тэгэл өөр хаан чуу 3-4 орноор ороод
Тэгээ би зүгээр тэгэж бодсон шүү дээ. Монгол бол үнэхээр айгүй гоё хөгжилтэй орн юм байна аа. А гэхдээ хүмүүс нь жоохон одоо сэтгэл хангалуун биш. Тэр тэнцэн амьдрал юм тэр. Мьянмар зимарч ямар аймар ядуу орн бэ. Тэг Камбож Мамбоч пүү. Бүр ингээд бүр гайхаж юм. Тэгсэн мөртөө нөгөө хүмүүс нь ингээд тэнцэн аймар баяртай амьдраад байгаа хөөх. Амар хаппи амьдраад байгаа. Yes sir, yes ma'am гэдэг бүр ингээд инээгээд бүр ингээд баярлаа тэгээ тэ. Амьдралын төлөө бүр ингэж инээгээд яваад байгаа. Тэгсэн чинь манай Монгол гэсэн чинь бүгдээрээ гоё ингэж байртай, машинтай тий. Бүр ингэж нөгөө машинтай нь одоо бүр зовлон болчиход шүү дээ тий. Нөгөө нэг жаргалт авахгүй зовлон гэдэг шиг болчиход байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө манай монголчууд ер нь жоохон тийм стресстэй юм байна. Стресстэй мөртлөө одоо тий бусад орнуудаас аягүй гоё амьддаг болсон юм байна гэж харсан шүү дээ. Би сая Америкоос явсан. Сая өнгөрсөн Америкт очиод бараг нэг сар байсан. Тэгээд бас надад бол Америк бол бас нэг тийм аа үнэхээр онц биш байгааз тий таалагдаагүй гэх юм уу. Надаа Улаанбаатар Америкээс хамаагүй гойсон гэсэн. Ер нь бол айгүй олон юмараа. Яг хөө тэнцээ нэг л гоё юм биш үү хүмүүс айгүй өндөр цалин авч ирлээ. Стаар бол тийм баг Монголоос илүү стресстэй. Тэгэл яг хөө олон жил болсон хүмүүс болохоор бас Америк өмөрчлөө л дээ. Гэхдээ би ч яг ингээд яг Монголоос очиод ингээд яаж байгаа. Тий тэгэл яг нэг явсан орнуудаас хамгийн гоё байсан нь бол Японд л надад хамгийн гоё байсан да. Япон гоё ер нь солонгос, молонгосоос хамаагүй илүү хөгжилтэй, айгүй тий соёл нь айгүй гоё юм. Аа сайн нэрээ Испан явж үзсэн нэрээ Европ руу гэсэн. Европ айгүй гоё юм л ч тий. Испанчууд чи ямар ч гоё юм цоглог юм үүсээ тий. Ийг соёл моёл нь би чи нэг урлаг айгүй сонирхдаг байхгүй юу? Чи урлаг. Тэгээ Пикассо, Дали хоёр чи хоёул Испанаас гаралтай хүмүүс. Хоёул Испан уран бүтээл. Пикассо гэж хүмүүс Итали гэдэг айгүй их андраад байсан. Италид нөгөө уран бүтээл хийжсэн болохоор тэгээ нөгөө яг Пикассогийн нөгөө нэг Гуэрника эдрийг очиад үзсэн чинь амар гоё байсан. Испаноос их гоё санагдсан. Европ бол айгүй таалагдсан. Зя. Хамгийн гол нь би бас энүүгээр яг юу хэлэх гэдэг очиж за очиж мэдээж бол за аялаж яваад хөгжлийг харах нэг өөр те. А бүр ингээд яг олон жил ядаж нэг 2 жил амьдрах тэр үе чинь бас нэг шал өөр байдгийн байна гэдгийг айгуусан ойлгож авсан байхгүй тий. Тэгэхээр одоо эн чинь ингээд бүр ингээд үндсэн суурийн тэгээд тэр улсуудтай хамт ажил хийгээд хар бор ямар ч хамаагүй ажил хийхэр чи жиг нөгөө мөн чанарын бие дээрээ шингээж авч үтсэж байгаа байхгүй тий. Тэр утгаараа би хэлсэн шүү. Найдан хийж чадахгүй байхгүй тий. Утаан тэгээд аялж байгаа зүгээр ингээд оо яасан бай юм бэ? Үу гэж хэлж байгаа юм. Тэгэд би харин залуучуудыг болохоор ингээд нэг Монголд байгаа залуучуудыг би болохоор юу гэж хэлээд байдг вэхээр ядаж ингээд нэг гадны нотогт очиод те хар бор ажил хийгээд ядаж макс нэг 2-3 жил ажиллаад мөнгөний амьдралын бүх үн цэнийг мэдчихээд эргээд Монголдо ирэх юм бол энэ нэг эх орны үзэл, энэ хотын соёл, энэ хот гэдэг чинь ийм байх ёстой юм байна гэдэг бүр мах цусандаа үрдээ үрж шингээгээд авчаад ирэх юм болов уу гэж би бодоод идэх байхгүй. Харин тийм. Тий. Ер нь манайхад нэг хэсэг бүр айгүй солонгос явлаа шүү дээ. Тий. Одоо манай аав ээж хоёр үртэл солонгост яваад намар баг хэвчээсэн. Тэгээд тэр хоёр чинь ингээд эрэхтэй шал өөр болчиход ирж байгаа. Солонгос явчихдаг гэдэг тийм. Нөгөө нэг газар чинь соёлын сурцсан. Хүмүүс нь ийм соёлтой байдаг. Нөгөө ажлын хийгээс сурцсан. Нөгөө манайхан ч одоо ингээд ажил хийнэ гэж өөрөө дахиад нөгөө нэг эргэлттэй холбоотой үзэгдэл юм биш үү? Ажил хийж сураад ирнэ гэж амар шүү. Одоо манай Монголд яадаг вэ нэг залуучууд чинь нэг за үсрээ нэг жил ажиллангууд оо ханад ажиллахгүйгээр өөр компани руу орчихж байгаа. Тэр чинь компаниудад аюулгүй охиролтой. Гэтэл ингээ гадаад ажиллаад ирсэн хүмүүс чинь яг нэг юмда ингээ тууштай ажиллаа сурцсан. Хүмүүсийн нөгөө шаардлагыг хүлээж авдаг болсон те. Ажилтаа амар тийм юу хариуцлагатай ханддаг болчиход ирж байгаа хэрэг үү? Тэгэхээр ер нь чиний хэлж байгааг би бол зөв гэж бодож байна. За, одоо нэг амрах сус нэг юмыг асуумаар байна. Одоо яг манай залуучуудад те чиний харж байгаа өнцгөөс шүү дээ. Би өнөөдөр яагаад гэхээр нэг амрагийн нөгөө үзэл бод төр ертөнцийг үзэх үзэл нь энэ бичээд байгаа постоос нэг харагдаад их таалагдсан учраас чиний үзэл бодлыг илүү ухаж ярилцмаар байгаа байхгүй. Тэгэхээр чиний харж байгаа өнцгөөс бидний үеийнхэн одоо 80-ад оны бидний үеийнхэн яг юу дутагдаад байна? Чи нэг тэрийг нэг хэлээч хөө. Тэгэх юм бол 80-ад оны бид нар бас нэг те Монголд байгаа залуучууд бид нар юунаас хоцроод байна гэдгийг чиний ажигласна чиний хэлээч. Уу яг
Яг бүр нэг амар нэг би чинь нөгөө нэг раб юм раб ч юм уу тий гэгэрч юм юм биш шүү дээ. Зүгээр яг хөөх үед би бодоод байгаа нэг юм бол манайхан жоохон хариуцлагагүй болсон юм уу да гэж боддог. Ерөөсө өдөр ирэх тусам л тэр бодол айгүй толгойд ирэв. Одоо ингээд гэр бүл зохиосон ч гэсэн тэ айгүй хариуцлагагүй нэг хүнийг жирэмсэн болгочихвол тэгэл хаяал яваад гэх юм тий. Тэгэл уу яг хөө тэгэд салж болно шүү дээ. Салж саринж болно. Юу ч болж болно шүү дээ хүний амьдралд тийм үст тий. А гэхдээ чи тэр хүүхдээ юм хариуцлага хүлээх л хэрэгтэй байхгүй тий. Гэтэл тэгэл ямар ч мөнгө төгрөг өгөхгүй тэгэл нэг хүүхдийг хийгээл тэгэл нэг хүний амьдралд тоглоод явчихдаг ч юм тий. Их мэдчилэн яг тийм хариуцлагатай байдал тэгэл ажил дээр ирэхэд ч гэсэн ажлын хариуцлага юмд нэг хариуцлагатай байх гэдэг тийм чанар ер нь манай 80-аад оны хүн 90-аад оны хүн ер нь л Монгол хүнд айгүй баг байгаа юм шиг санагдав. Тэгээд энэ гадны орнд явж байгаа чинь амар хариуцлагатай гэж хүмүүс чинь тий. Яг заавал за яавал ёо тий. За яг хийн бол хийн тий. Одоо чи хоцрох гэж байгаа бол ядаж 3 цаг өмнө мэдгдээд уучлаарай би ингээ хоцрох гээд тийш өдөр гээд мэдгддэг ч юм уу тий. Гэх мэдчилэн тэгээд ажил хийвэл яг хийснээ хэл хийж чадахгүй тэр их өмнө мэдгддэг ч юм уу тий. Тийм чанарууд л жоохон дутаад байгаа юм шиг санагддаг шүү дээ. Аа. Амийн гол нь хариуцлага гэдэг нь амар чухал зүйл юм байна. Зөв зөв. За. За энийг бол манай залуучууд сонсоод өөр дөр нэг тунгаагаад бодоод үзэх байхаа гэж бодож байна. За одоо бас нэг иймийг би нэг ажиглаж харсан юм а. Энэ дээр бас чиний бас нэг санал бодлыг сонсомоор Монгол дахад ингэж ирсэн байхгүй. Аа. Би мөнгөтэй болохыг хүсэх юм бол одоо би ингээ те за амра найдсан мөнгөтэй бол яавал дээр яавал мөнгөтэй болох уу яаж амьдралаа зохицуулах вэ гэхээр Монголд байгаа их их найзууд шиг гэдэг юм уу те ах ихчлэр юу зөвлөдөг байсан гэхээр бизнес хийгээ зөвлөдөг байсан хэрэг чи бизнес хийгээ а одоо энд ирээд хэрвээ би одоо нэг шивэт хүнээс ч гэдэг юм уу нэг хүнээс те би ингээ мөнгөтэй олмоор байна яаж би мөнгөтэй болох вэ гэхээр чи ажил хийгээд байгаа хэрэг хич бизнес хий гэж хэлэхгүй Тэр энд нэг ялгаа байна тий. Энийг чи юу гэж харж байна? Яагаад эдгээр бизнес хийгээч гэж хэлэхгүй байгаад байна? Чи тэрийг нэг. Тэгээ ер нь бол ажил хийх гэж өөрөө бизнес шүү дээ. Ер нь бол манахны ойлголтын зөрүү гэж магадгүй. Чи өөрөө өөрийгөө зарж байгаа байхгүй ер нь. Аа. Нөгөө нэг дахиад солилцоо явуулж шүү дээ. Тэгээ чиний цалин гэдэг чинь та хоёрын дийлэн дээр тогтчих байгаа үн байхгүй. Чиний үн байхгүй. Аа. Энд чи өөрөө бас л бизнес. Юу нь бол энэ дэлхийд бизнесгүйгээр мөнгөтэй болох ямар ч боломж байхгүй гэж боддог. Чи ажил хийж байгаа чинь өөрөө бас нэг төрлийн бизнес. Чи хариуцлагатай ажил хийхсмээ хүний итгэлийг аваад чиний нөгөө нэг үнчин л өсөд юм гэсэн үг байхгүй. Чиний нөгөө барааны чинь үн өсөд юм гэсэн үг шүү дээ. Өөрөө өөрийгөө борлуулж байгаа шүү дээ, тий? Чи чиний үн өсөж байгаа гэсэн чиний үнц нь нэмэгдээд чи чинь өөрөө нэг хэлбэрийн бараа авахгүй юу? Тэр үнчин л нэмэгдээд юм гэсэн үг. Чи чамааг авахлаа чиний өгөөч чинь нэмэгдээд юм гэсэн үг байхгүй юу? А чи өгөөд юм нэмэгдүүлэх гэсэн чи их мөнгөтэй болно тий. А тэр нь бас чи бизнес хийгдсэн ч гэсэн ажил хийх шүү дээ ер нь бол. Тий ажил хийхгүйгээр бизнес явуулна гэж байхгүй шүү. Хүнтэй уулзсан тэрийг үрчэн юм хумаа бариад гүн одоо 9 шидийн л одоо тэгэл манаахны одоо хамгийн энгийн ойлголт гэр бол одоо нэг ойдлын машин бариад өмд уяа суугч одоо нэг талаараа бизнес нэг талаараа ажил юм бид тий. Тэгэхээр яг нөгөө тий ер нь бол ажил хийх гэж өөрөө бас нэг хэлбэрийн бизнес шүү гэдэг л өөрөө өөрийгөө борлуулж байгаа. Тийм тийм шүү дээ. Үн шүү дээ. Цалин гэдэг чинь үн баггүй. Тэгээ чиний цалин чинь ингээд заримдаа багасаад ихсэж байгаа үст дээ. Тэгээ чи заримдаа хийж чаддгүй ажил дээр очиж байгаа чи нөгөө фейлдж байгаа чиний бизнес чинь дампуурч ин гэсэн үг шүү дээ. Чи өөрийгөө зарж чадахгүй гэсэн үг баггүй. А зарим газар чи бүр амар үнэтэй ажиллаад дараа чинь чамд илүү тип өгөөл те илүү их мөнгө олоод байгаа гэсэн чиний үнэлгээ чинь нэмэгдээ чиний үн өсөж байна л гэсэн үг шээ. А тэгэд одоо чи хөдөлмөрийн зах зээл дээр чи өөрийгөө яаж зарах чиний одоо өөрийгөө яаж рекламдах те өөрийгөө одоо нөгөө хамгийн анх цалин тохирцож байгаа хоёр нөхөр дийл хийж байгаа штэ. Тэрнээр чи яаж ярьж байгаасаа хамаарат чи өөрийнхөө үнийг тогтоож байгаа байхгүй. Тэ чи өөрөө эхнээсээ өөртөөс ихтгэл муутай ингээл байх юм бол чиний үн чинь багал тогтно. Итгэлтэй би чадна огшоо чи намайг авах юм бол чиний орлого чинь 50% нэмэгдэн гэдгийг яриад нөгөө хүнийг үнэхээр итгүүлж юмшүүл чадвал чиний үн чинь үнэлгээ чи өгсөн шүү дээ. Гэх мэдчилэн тэгэл эн чи яг бизнес чи өөрө итгэлтэй явдаг бол яг ажил чинь гэсэн итгэлцэлтэй л юм шүү. Тэр хүн чинь ингээд чамд чамд итгэл ажилд авч байгаа
нөгөө бараа авч байгаа хүмүүс чиний барааг итгээл авч байгаа. А ажилд авсны дараа болон бараа авсны дараа тэр бараа чам таалагдахгүй чи дахиж тэр барааг авахгүй чамайг ажилд авсан чинь чи баахан удлаа шаач чааж хагаад ажилд орсон байгаад сарын дараа ажлаасаа халагдах нь чинь дахиад нөгөө чиний барааг чинь дахиж сонгохгүй юм гэсэн. Аа. За энийг бол маш гоёор манай Амрамын тайлбарлаж өглөө юу бас манай ойлголтын зүрүүд явагдаад байна. Тэгээ ойлголтын зүрүү гэдэг утгаар нь тайлбар. А миний харсан өнцөг юу вэ гэхэлээ бас нэг талаасаа чиний хол зүв. А миний харсан өнцөг юу вэ гэхээр Монгол бизнес хий гэж зөвлөж ийнө гэдэг маань бол Монгол бизнес их болцоо тэр одоо локейшн дээр бол бүр ингээд open байна гэсэн ойлголтыг цаагаараа хилээд байгаа. А Европ тийм үү энд хурж ирээд хинч надад бизнес хий би хэдийн мөнгөтэй байсан бизнесийг зөвлөхгүй байна гэдэг чинь энд бол бизнесийн ямар ч зай байхгүй бүх юм нь ингээд чигтцсэн учраас чамд энд ажил хийж мөнгө олохоос өөр арга байхгүй гэдэг ухагтхууныг л цаанагаараа хилээд байгаа юм шиг надад харагдсан. Тэгээд энийг ингээд бодохоор яг үнэн байгаад байгаа байхгүй. Одоо би энд би хурд одоо энд би ямар нэг за одоо би хувц хийгээ зарыя л да. Яг үндэ бол энд чинь тэр бизнес шууд нурж байна. А Монголд би амар гой загвартай хувц их юм бол хүмүүс авах магадлал нь маш өндөр байгаа учраас тий. Орчин байгаа учраас л хүмүүс нь яг тэг зөвлөд байгаа юм болов би харсан. Наач бол амар өрсөлдөлт болсон байна шүү. Үүнд бол ямар ч хэрвээ чи бүр тэр бунтан байж ижил энэ тэр бизнесийн ямар салбарлах хүчтэй орно болохоос заа тэгээ ер нь бол гизүүдээ маш их өрсөлдөгчнөр байгаа учраас. Наач яг Монгол сэтгэлгээр яваад сүшиний газрууд нээсэн хүмүүс байна уу? А суши ресторанууд бол зөндөө байгаа. А гэхдээ энд бас өрсөлдөө амар их учраас тэдрээс илүү их л менежмент тэдрээс илүү их л юм яахгүй бол болохгүй байгаа байхгүй бас. Тийм ээ тий. Тий. Манайхын шивэдэд сүшиг нь батцсан байдаг л гэж хүмүүс яриад байна. Тийм. Ер нь бол тийм шүү. Үнэ. Тийм. Манайха яг нүгөөс тэгээр явж байгаа. За нэг л юм нээл гэж гоцсон. Тийм тэгээд яг хуу нээгээд амжилт олж байгаа хүн байна. А амжилт олохгүй тий дампуурж байгаа хүн нь бүр тэрнээс ч их байгаад байгаа байхгүй. Оо тэгэлгүй явах. Угаасаа бизнес юм. Нэг 100 хүн ороход нэг 2-нд амжилттай бол. Тийм яг тийм л байгаа. Тийм. Тэгэл цагаал өөр нэг газар сүшиний тоглоч ажил орж байгаа шээ. За нэг. За ийм байна. Тэгэд бас нэг ийм зүйлийг бас амраатайгаа бас ярьсан зүв байхаа гэж бодож байна. Аа одоо мэдээ төрүүл чи нэг ярианд хальт дурдаад өнгөрсөн штэ тий. Би урлаг сонирхтгоо гэ тий. Урлаг бас ингэж байдаг тий. Энэ урлагийн энэ гайхамшиг энэ хүний сэтгэл зүйд түрүүн нөгөө нэг ярьсан сэтгэлгээг заадлах тэр ханыг нураахад энэ урлаг яаж нөлөөлдөг вэ гэдэг талаар чи нэг өөрийнхөө өнцгөөс нэг сайхан тайлбарлаад өгчөөч. Тэ. Яагаад чи сонирхох болчихв? Юу ч хамаад нөлөөлчихв те? Тэр нөлөөсөн нөлөөгөл чи бусдад нэг нөлөөлүүлж хилээч л гэж асуугаад. Яг би нөгөө хүмүүс ингээ урлаг сонирхох нь гэхдээ ингээ бүх л урлагийн төлөв сонирхоод ингээ авичаал ингээ бүх мүзинүүдээр яваад ингээ явахыг бодоод идэх юм шиг. Урлаг сонирхох нь та яг өөрийнхөө дуртай тэр чиглэлээ барьж байгаа тий. Би бол илүү нөгөө contemporary art гэж яддаг шүү дээ. Тэрний би яг илүү инсталляц чиглэл рүү нэлээх сонирхож явдаг байхгүй. Тэгээд яагаад надад анх таалагдсан бэ гэхээр ерөөс тэр дахиад нөгөө нэг сэтгэлгээг зав. Монголчууд бол тэр conceptual art гэж явж байгаа ерөнхийдөө нэг анхны contemporary art-ийн үндэс нь нөгөө conceptual art гэхгүй. Монголчууд бол сэтгэлгээний урлаг гэж яриад орчуулдаг юм билээ. Одоо conceptual art-ийг тэгээ ерөнхийдөө хүмүүс яаж ингэж сэтгэж чадчихна гэж анх бодоод тэгээд би энэ урлаг дуртай болсон. Бүр ингэж гайхаж байгаа. Пүүх. Энийг урлаг гэж юм гэж үү гэд би бүр ингэж гайхаад бүр юу яриад байгаа юм бэ гэж. Яа одоо ч нөгөө contemporary art зэрэг маань инсталляц чинь бүр ингээд хэл хязгааргүй болсон. Бүр сүултээ ингээд бүр ингээд бүх юмаар ингээд урлаг хийдэг болсон. Тэгэд хамгийн гол нь contemporary art-ийн хамгийн гоё юм юу гэхээр хэлбэрэндээ гол нь шүү. Хүмүүс ихэвчлээ хэлбэрийг хараад байдаг. Ингээд өө зүгээр ингээд нэг ийм том ийм цагаан юм дээр ингээд хадаас тавиад болчихж байгаа юм уу? Энэ урлаг гэж юу гэдэг тэ? Тий, энэ чинь манай хүүхэд ч хийж чадсан шүү дээ. Хамгийн гол юм нь хаанаа байдаг вэ гэхээр тэр цаад концепц буюу үзэл санаа тэр агуулгандаа холбогдох учраас юм байдаг хгүй. Хэр том агуулгыг ямар гоё тавилтаар илэрхийлж чадчихэ тэр хэрээрээ тухайн уран бүтээлчийн тэр бүтээл нь маш үнэтэй, маш алдартай болж хувирч идэг. Тийм тэгэхээр тэр нь айгүй агуу байдаг. А бас ерөн зүгээр урлаг сонирхох юм бас гоё юм. Хүн айгүй их мэдлэгтэй болдог.
тухайн улс гүрний талаар, тухайн соёлын талаар түүхийн бас айгүй ихгүй мэдлэгүүдтэй болж байгаа. Яг тэр зургаар дамжуулдаг. Одоо жишээлбэл одоо яг сэргэн мандалтын үеийн дараагийн үеийн одоо яг модернизмын эхлэл үеийн зургнууд өдр гэхдээ ч ингээд Францын тухайн үеийн амьдрал, тэ Италийн тухайн үеийн амьдрал хэлсэн, хаанхтай дайтаж ийсэн, тэ хаанхыг эзэлж ийсэн, Парис хот тухайн үед ямар байгаад, тэгээ Парис хот ямар шийдвэр гаргасны улмаас энэ зураач ийм зураг зурсан гэдэргээд эн чинь өөрөө ингээд айгүй гоё юм, ийм түүхийн айгүй гоё мэдлэгтэй болгоод байгаа хөөх нэг тэ. Дээрээс нөгөө дахиад нөгөө агуулгын мэдлэгтэй болгоно. Одоо contemporary art сонирч байгаа юм чи зүгээр нэг юм шашныг зүгээр нэг юм хэлбэрийн талаас нь яг энэ шашны агуулга нь юу юм бэ тэг яг юу хэлэх гээд байгаа юм өдр гэдгийг айгуугаа ойлгот. Тэгээд дараа нь ингээд альва зүйлийг харахтаа ч гэсэн хэлбэрийн биш илүү агуулгын талын хардаг юм тэг. Хүний нөгөө харах өнцгийг айгуугаа өөрчилж өгдөг юм шиг санагдсан. Тэгээ бас нөгөө тайшаал авах шүү дээ. Кайф авах. Нөгөө нэг нөгөө Гуэрникага хажууд нь очиж үзээд сонирн болоод би иргэнээ ямар гоё юм бэ гэж сонирч бас гоё. Техникийн юм гоё гоё олон төрлийн юмтай. Зүгээр хүмүүс болохоор ингээд урлаг сонирхол нэг нэх олон юм тийм нэг 2 3 хаан чиглэлийг бариад аа тэгээд тэрнийг аягуулсан судлал илүү их гоё байдгийн шүү гэж бодогддгий шүү. Аа угаасаа урлагийн бүх төрлийг судлах нь юу угаасаа энэ нас хүрчихүү. Тийг судлагч хүн баг байхгүй. За за. Би ягаад энийг чамаас асуусан бэ гэхээр хамгийн гол нь энүүгээр дамжуулж хэл хүмүүст ойлголтыг л өгөх гээд байгаа юм л та. Тэгээд энд шивэдэд болохоор ингээ яг энэ урлагаар дамжуул чиний наад яриад байгаа юмыг хүүхдүүдэд залуучуудад ойлгуулад байгаа байхгүй. Тэгээд тэр дамжуулж байгаа урлаг нь өөр үн төлбөргүй байгаа. Тэр нь хамгийн гайхалтай. Шивэдэд тэр олон музейнүүд, тэр олон үнэтэй, тэр олон мундаг хүмүүст энэ наад чиний яг саяны хилээд байгаа энэ ойлголтыг, энэ сэтгэлгээг задлах энэ бүх урлаг дамжуулж байгаа юмнууд нь үн төлбөргүй байдаг. А тэрнээс үүш ингээд хүчээр ингэж одоо тархируун хийх үүш урлагаар дамжуулж хийгээд байгаа байхгүй. Тийм шүү дээ. Одоо айгүй надаа нэг одоо гадны музейнүүдээр яваад ажилласан хамгийн гоё юм нь хүүхдийн ийм нөгөө воркшоп дандаа музейн хажууд байж байгаа тийм. Тэр нь айгүй гоё ингээд хүүхдүүд ингээд музей үзснийхаа дараа ингээд айгүй гоё инспирэшн авцсан байгаа шүү. Тэнгүүд шууд хүүхдүүдээ суулгаж хагаад нэг ийм куратор ч юм уу эсвэл урлаг судлаач хүн. Гэхдээ тэр нь дандаа сайн дурынхан байдаг бас айгүй. Аа тийм. Тийм. Нөгөө ингээд том том музей дотор явж байгаа юм чи ингээд сайн дурын гисэн нэг юм урлаг судлаач хүн ингээд яваад хүүхдүүд ингээд гоё тайлбарлаа явж идэг штеп. Бүр би тийм урлаг судлаач нарын тэр нөгөө кураторуудын яриаг ингээд сонсон гут бүр ингээд баг тэр музей нэг хэн зураг дээр баг 3 цаг болж байгаа чи зүгээр тэр үний яриаг яг тэр чи амар чухал юм билэ. Тэрөөгөө дамжуулаад хүүхд урлаг дуртай болд. Нөгөө нэг ийм л байх хэвчтэй гэдэг сэтгэлгээнүүд нь эвдэрчээд юм билэ ингээд. Өө ингэж бор хүн ингэж зурд юм биш тийм. Джексон Полокийн зургийг хараад зүгээр ингэж будаг цацаад ингэж тийм ийм гоё юм болж болд юм байна гэдэг л ингэж харж байгаа байхгүй. Тэр бол үнэхээр гайхалтай. Тэгээд манай Монголд цаанч тийм алгалтаа. Гэхдээ яг хөө бид нар чи хөгжиж байгаа. Тэгээд ийм шинээр ийм юмнууд ингэж гарч ирэх байх гэж би найдаж байгаа. Тэгээд бас нэг юм байт юм билээ. Хүлээх юу ч өөрөө бас хийж эхлэх хэрэгтэй юм билээ. Тэрөө үнээр энэ зүйлээ санаа зовдөг бол ингэж хүүхдүүдд ингээд тий өөрөө юм жижигхэн галерей гадны гадаадд бол дандаа галерейнууд бол дандаа хувийн үүдэг шүү дээ чи мэдчихлээ тий том галерейнууд бол ихэнх нь хувийн галерейнууд байдаг эсвэл бол усын одоо музейнууд ингээд хувийн цуглуулагч нарын ямыг ингээд нэг нэгээр нь авчираад үзэсгэлэнгүүд гаргаж идэг шүү дээ тэрний цуглуулаг гэвэл тий нэг хүн одоо чи зөвхөн Ван Гогийн юмнууд ингээд цуглуулаг авчирдаг юм уу эсвэл бол хуучин нөгөө нэг юм лорд морд байсан хүмүүсийн цуглуулагыг ингээд музей болгоод төрийн бас байгууллагууд явуулж гэх юм уу дандаа тийм байдаг. Яг тэр юмнууд одоо бас Монголд дүнгийн эхэлж байна. Гэтэл яг бид нэр цаг цаа ирэх болох. Тэгээд эн чинь явандаа ингээд нөгөө хүүхдүүдийн воркшоп гэдэг хийдэг агай гоё юмнууд болох л да. Гэтэл тэрийг хүлээлгүйгээр хэрвээ одоо бас энийг үзээ сууж байгаа хүмүүс хүүхдүүдээ өөрсдөө аваачаад бас тэрийг ингээд хамтдаа хийж өрөөд. Тэгээд заавал бөөнөр хийх албагүй шүү дээ. Тийм үстэ. Ингээд чи хэрвээ хүүхдтэй санаа зовдөг бол хүүхдээ ингээд гоё ирээдүйд ингээд урлаг ойлгодог юм гоё мэдрэмжтэй байд юм уу те хайцлагдсан сэтгэлээ хүн болох хөсчөл өөрөө хамт яваад оройн одоо бүх юм л гоё юу илбэг дэлбэг болцсон оройн харандаа будаг авчиж чагаад гэрийнхэн хан ман дээр ингээд зурвал гоё шүү дээ би бол ирээдүйд охинтойгоо тгий гэж одоо охинтойгоо гоё зураг үзчихэд гэрийнхэн ханыг бүр ингээд
хамт хамт гэж бодоод. Манай гэр болгож өөр хүмүүс зориулсан гэр биш шүү дээ. Яа гэх хүмүүс орж юу болсон гээ. Манай охин гэдэг юм тийм. Манай нэг утас зориулж гэрээ төгчлөөд зү дээ. Хүн ороод ирвэл юу гэж бодох юм дэр. Тэдний гэр биш шүү дээ. Тийм шүү дээ. Наа чи зөв шүү зөв. За зөв. Би хамгийн гол нь бас энүүгээр юу хэлэх гээд байна вэ гэхээр жил болгоо маш их соёл урлагийн сургууль, урлагийн сургуулиудаас маш их хүмүүс төгсөлт гардаг. Тэгээд яг амьдрал дээр гарахаараа тэд нар маань яг урлагаа хийж чаддгүй, уран бүтээлээ хийдгүй, шал өөр өөр ажлуудыг хийгээ явцсан тохиолдлууд бол маш их байдаг. Тэрний цөөхөн хувь нь бол яг ингээ урлагийнхаа салбартаа ажилтдаг. А тэгэхээр нэгэнт энэ чиглэлээр одоо дуртай болоод 4 жил тэнд сонгож сурч байгаа шүү дээ. Тэгээ сурцсан номынхон дууг сонсцсон эми чинь за бусдынх өөр одоо тэргүүрээ мөнгө олж чадахгүй байгаа бол мөнгө олдог ажлынхаа хажуугаар тэ одоо чиний төрөний хилдэг тэр одоо тэ сайн дурын тэр ажлуудыг хийгээч энэ хүүхдүүдэд сургаач тэнд их сургуульд сурсан юмаа хэлж өөрийнхөө өөрөө тэр дуртай юмараа кап аваач гэдэг л одоо тэр сэтгэлийг гаргаж ирэх гээд байгаа байхгүй энд тэгж байгаа усуд маш их байна. Ер нь гадны том музейнүүд дандаа тийм хүмүүс ингээд хөрхийн юутай. Тийм сайн дурын ажилчид. Тэгээд сайн дурын сайн нүрийн куратор гэж бичсэн. Тийм хүмүүс айгүй гоё. За гоё байгаа хөгчөж байгаа. А тийм болж байгаа. Одоо энэ хамгийн гол нь би энэгээр муухай байна гэж хэлэх гээгүй. Зүгээр ийм бас нэг те орон зай хоосон байх шүү гэж. Яа. Тий, ингэж хэлээд байгаа. Тий. За одоо төгсөх тийшээ хандж байна. Бид нэрээ хэзээ Монголд ирэх гэж байна нэрээ. А би одоо том утга гоочин. Гэтэе өөш. За. Юу би бол зүгээр ингэж бодож байна. Яг энэ хэвэр бол Монгол бол бас эвгүүдэх тийшээ бас хандах гэдэг нь яг улс төрийн тогтолцооны юм. За. Тэгээд бас жоохон ажиллаж байгаа дэрэрэл гэж хэлэх гээд байхгүй. Бас дарангуултаа олж үл хэцүү шүү дээ гэшүү. Тий. Гүйгөө дарангуултаа. Гүүг мен дарангуултаа боллоо гэд би бол эх орносоо зүхтэж болохгүй шүү дээ. Би бас тэрийг өөрчлөх хүний хов нэмрээ оруулах хүний хувьд нэг ч ихсэн хүн очих ёстой гэж би боддог. Тэгээд би бас олон энд байгаа залуучуудыг Монгол руугаа одоо та нар очоо буцаа тий. Та нар одоо энэ шивээдээ сурах юмаа сурчлаа, үзэж харах юмаа харчлаа. Одоо болцсон. Одоо тэнд очиж тэнд үзэж хараагүй хамаатан садангуудаа цэнэглэх цагчин болцсон гэдэг юм хэлдэг. Зарим нь ойлгодог, заримд нь ад болдог. Энэ бол нуух биш тий. Хэрүүл болоо сал. Харин тий. Зарим нь намайг үгүй ядаа дуустдаг тий. Тий. Чи намайг энэ сайхан газраас явуулах гээлээ эдэргээ тий. Тэнт чинь яг тэгэл муу хорон анаата чи зөте заваа залуу болоо гэдэг. Тэг би амра би энийг гаргалгааг олсон шүү. За би нэг сүулт олсон. Тэр нь юу вэ гэхээр энэ юм бэлээ. Одоо жишээ нь юмыг санаачлие, хий, тэ шинчлэе ч гэдэг юм уу те. Тим сэтгэлгээтэй одоо чамаас тийм ажиглагдаад байгаа бохгүй те. Нэг юмыг хүмүүст ойлгуул чи шинчлэе гэсэн тим усуудад яг ийм нэг нийгмийн юм тогтцсон те. Нэг л ийм хайрцгийн дотор одоо өглөө ажилдаа яваал те ажлын 5 өдөр ажиллаад хагас амтсанд амрах ёстой гэсэн ийм тогтцсон нийгэмд амьдрж үл яг үндэ чадахгүй юм билээ чи бид нар бол аа зүгээр л ингээд нэг амьдрлийн урсгалаар явах те тийм хүсэлтэй нэг тийм усуд байдаг штэ те ажиллаа л хийж тэгэл цалингаал авч тийм усуудд бол энэ гадны тогтцсон нийгэм амар таалагдаад байгаа байхгүй яг гэдэг нь нийгмийн ингээд цалингийн нөхцөлд халамж үйлчлэгийн нөхцөлд шинийг санаачлах шаардлага байхгүй. Тим усуудад, тим сэтгэлгээтэй усуудад энэ гадны юм тогтцсон нийгэм бол амьдрахад үнэхээр таатай орчин. А нөгөө нэг юмыг ингээ байнга сэтгэж, шинийг санаачлаад, өстой нэг ингээл бужигнуулдаг тим сэтгэлгээтэй усуудад ийм тогтцсон нийгэмд бол үнэхээр уйтгартай. А тэр нь бол Монголд очих юм бол тим усууд нь Монголд очих юм бол айгу айгу айтайхан санагдаа таалагдаад байгаа байхгүй. Тийм үү те. Тий, тийм байлээ гэдэг би ойлгож авсан. За мөнгөө хийгээд ирээрээ. За тэгээ. За тэгээд одоо төгсгөлийн хооронд би чамаас нэг юм хүсмээрэн тэгээд дахиад төгсгөлийн нэг асуулт асуумаар. Тэр нь хүсэх юм маань юу вэ гэхээр хэрвээ чамайг дургуутсахгүй болоод дахиад би чамтай нэг бас нэг сайхан подкаст хиймээр байна. Аа тий, тий. Хэрвээ чамайг дургуутсахгүй бол дахиад урьж чинь. Ямар ч асуудалгүй юу. Тий, аа
За баярлалаа. Дахиад тэгвэл нэг подкаст хоёлаа хийх юм байна. Тэгтээ болоод хугацаагаа сайхан тохирч байгаа тий чи. За дараагийн нэг асуулт нь төгсгөлийн нэг асуулт нь юу вэ гэхээр за өнөөдөр би Амраатай бол Амраагийн одоо за комедиг бол YouTube бусад одоо тий клаб дээрс нь очоод Амрааг комед хийж байгааг бол та нар хүснээр харж байна. Өнөөдөр төвшөөгийн подкаст дээр Амраа яг юу боддгоо тэр дотоод сэтгэлгээг нь одоо гаргаж ирэх гэж нэлээд ярилцлаа. Би тэр бас тэрэндээ хүрсэн болов гэж бодож байна. Аа аюулгүй сайн ярилцсан. За баярлалаа. Тэгээд сүүлийн хормыг бас чамд өөр чинь үлдээ. Энд дээр чи чөлөөт одоо өөрийнхөө бодож явдаг ч гэдэм үү эсвэл харамсаж явдаг ч гэдэм үү те. Энэ сүүлийн хормыг би чамд үлдээ. Магдгүй чи энэгээр хайртай хүндээ ч юм уу мэдлэгч төвшүүлж болно. Аа. За тэгээ ямар ч бизнес чамд хамгийн ихээр баярлалаа тий. Тэгээд манай залуучуудаа бас нэг би бас тагаад хэлдэг би раб юм аа би. Гэхдээ ямар ч бизнес бүгдээрээ хариуцлагатай байгаарэ. Хийсэн сонголтондоо хариуцлагатай байж сурна гэдэг бол нийт амьдралын чинь бараг 60% шүү. Хариуцлагатай хүн бол ер нь тэгэл амьдралыг бол аваад явчихдаг шүү. Тэгэхээр залуучууд минь та бүхэн минь хийсэн сонголтынхоо өмнө хариуцлагатай л амьдарч үзээрэй. Одоо өөр бол үнэхээр гойх юм аа. Тэ? Аа хоёрт нь болоод аль болох бити бусдад цаад болж амьдраарай. Тэгэх юм бол баг ингээд амьдрал чи ер нь бол ингээд зөв хүний амьдрах хоёр жор бол ерөөсөө хариуцлагатай бай бити бусдад цаад бол тэгэл болоо. Тэгэх юм бол тэгэл тэгвэл Монгол улс нэр бүр амар хурдан өгчлөө. Тэрийг л хэлдэг. Өөрчлөж юм. За за окей. За ингээд дуусгая. Өнөөдрийн подкаст маань энд түрээд өндөрлж байна. Тэгээ төгсгэлд нь Амраатайгаа дахин Амраатайгаа подкаст хийхээр боллоо. За тэгээ Амраа бол хариуцлагатай хүний хувьд бас дахиад бол подкаст хийх гэдэгт бол итгэлтэй байна. За гэж хэлсэн учраас. За за. За өнөөдөр подкастыг энд түрээд өндөрлөе. За баярлалаа. Баярлалаа. Баяртай. За баярлалаа.